Тэгэхээр энэ алсын хараа 2250 бол томоохон баримтчиг болжээ. Их олон хүн ажилласан, судалгаа тооцоо хийсэн, өнөөдрийн нөхцөл байдлаа дүгнэсэн, ирээдүгээ бас олон улстай зэрэгцүүлж харахыг хичээсэн юм томоохон баримтчиг болжээ гэж бодож байна. Тэгвэл би нэг л зүйл санаа зовоод байгаа юм. Бид яг томоохон болгоом баримтчиг гаргадаг. Одоо зөвхөн 12-16 оны парламент тэгтэлэг том баримтчиг гаргасан 15 жилийн хугацааны. Тэрний өмнө ч гаргаж ирсэн. Тэгээ дараагийн парламент бүртгэхээр нөгөө баримтчгаа үгүйсгээд өөр юм гаргаад ирдэг. Тэгээ би дараа нь ингэх вэ гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр энэ чиглэлээр ер нь юу гэж бодод төлөвлөж байгаа. Ер нь энэ хөгжлийн томоохон бодлогын баримтчгүүдийг цаашдаа өөрчлөлтөд босгох бий болох хэвээр. Зайшгүй шаардлага байгаа юм. Босгох бий болох. Хуулийн хүрээнд. За бас энэ томоохон бодлогын баримтчгийг альч засгийн оо хэрэгжүүлж авч явдаг. Тийм эргэцүү очныг нь бүрдүүлж өгсөн юм. Энэ хоёр гүүгээр бид нэр сайхан сайхан бодлогоо баримтч гаргаад тэр нь хэрэгжчихгүй байгаа юм. Тийм учраас би энэ алсын хараа 2050-ыг бол цааштай энэ хэрэгжих механизмыг нь бүрдүүлэх чиглэлд нь бид нэгдүгээрт их онцгой анхаарах хэрэгтэй болов уу гэж ингэж бодож байна. За ингээд би энэ гурван зүйлийг тодруулъя гэж бодож байна. Хоёр санаачлагчаас. Нэгдүгээрт нь бол хамгийн том асуудал бол хүн амын амьдралын төвчний асуудал байна. Бидний хөгжлийг тодорхойлох зүйл юм. Өнөөдөр ядуурл өндөр хөвтэй байна. Бараг 28.4, 29-30 орчим хувь руу байна. Коронавирустай холбоотойгоор би бол энэ ядуурлын төвшин бол нэмэгдэн л гэж ингэж бодож байгаа. Ядуурлын үндсэн шалтгаан нь ажилгүйд л байна. Ажилгүйд л байна. Тэгэхээр энэ ажилгүйдлийг бууруулахад хамгийн том ажил бол бид ажлын байрыг бий болгох тухай асуудал байна. Шватард нэг шүү нэ. Би нэг яриагаа дуусгачихмаар байна. Тэгээд энэ ажилгүйдлийг бууруулахын тулд томоохон ямар ямар аж хэдин ажлын байр бий болгож үзэж байгаа юм бэ? Хоёр дахь асуудал ажилгүйдэл дээр хөдөлмөрийн зах зээл дээр эрэлт нийлүүлэлт үнэхээр их зөрчсөн Монгол улс. Өнөөдөр зах зээлийн эрэлтэд нийцэхгүй маш олон одоо ажиллах хүч байна. Жишээ нь дэд тусралтай хүмүүс. Тэгэхээр энийг бууруулах чиглэлд ажиллах хүчнийхэн эрэлт нийлүүлэлтийг хангах чиглэлд ер нь ямар арга хэмжээ авахар төлөвлөж оруулж ирсэн бэ гэдэг нэг тех юм асуулт байна. За хоёр дагарт нь төлөвлөлт саадлах асуудал өнөхөр чухал байгаа. Бид өнөөдөр Улаанбаатар задлахгүйгээр нийслэлэг задлахгүйгээр хөгжлийн тухай ярих хүндэрцээ. Энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол, энэ хүн амын төлөвлөлийн асуудал, засгийн захиргааны төвлөрлийн асуудал, эдийн засгийн төвлөрлийн асуудал, санхүүгийн төвлөрлийн асуудал гэдэг. Бидний төвлөрлөө сааруулж яаж болов одоо аюулгүй орчинд иргэдэд ажиллаж амьдах нөхцөлийг бүрдүүлэх зайлшгүй шаардлага байгаа юм. Энэ хүрээнд нь бүссэн хөгжлийн тухайн асуудал яригддаг бид нар байна. А улсын зэрэгэлтэй хотуудыг хөгжүүлэх асуудлууд байдаг. Энэ эдийн засгийн, санхүүгийн, засаг захиргааны хүн амын төвлөрлөг саарлах чиглэлээр ер нь энэ бодлогын баримт ямар томоохон өөрчлөлт хийгээр тусгаа. Бид бол баргал одоо энэ томоохон бодлогын баримтчгт бид нийслэлийн нүүлэхээс эхлээд том ажлыг тусгаж байгаа болов уу гэж ингэж бодож байгаа. За гурав дахь асуудал. Монгол улсын гадаргуугийн ус ашиглахтай холбоотой асуудал байгаа юм аа. Бид гадаргуугийн усаа огт ашиглаж чадахгүй байгаад байгаа юм аа. Цүлжид их нэмэгдчихсэн сүүлийн үед. Маш хурдтай явж байгаа сүлжилт нь. Тэгэхээр энэ гадаргуугийн усыг ашиглах асуудал үнэхээр чухал. Говийг усчлуулах ажил их чухал байдаг. За энэ хүрээнд нь бид нэх олон жил ярьдаг нэг хідэн том төслүүд байдаг юм аа. Орхон голыг жишээ нь говь руу татахтай холбоотой асуудал байдаг. Орхон онг гэдэг өмнө говь руу чиглүүлсэн. Туул голын тухай асуудал байдаг. Хэрлэнгийн тухай асуудал байдаг. Эдгээрийг говь руу чиглүүлж усчлуулах, энийг дагсан амьдралыг бий болгох. Энийг дагсан төмс хүнсний догоны үйлдвэрлэлийг бий болгох. Энэ том ажил байгаа маа. Монгол улс одоо нийт хэрэглээнийхэн бараг 60-70% гүний усаар хангаж байгаа. Цаашдаа энэ бол хомсдол бий болно. Тэгэхээр н гадаргуугийнхан усаа ашиглах асуудал дээр бодлогын баримтчид ямар томоохон өөрчлөлт тусгадж байна вэ гэсэн ийм гурван асуултыг асууя. За оюутан сайд асуултанд хариулна. За хөгжлийн бодлого гардаг хэрэгждэггүй гэдэг асуудлыг бидний хувьд судалж үтсэн. Хоёр үндсэн шалтгаан байна гэж бидний хувьд нөхцөл байдлын шинжилгээгээр гарч ирсэн.
Нэгдүгээрт нь хөгжлийн бодлогыг хэрэгжүүлдэг ийм төрийн захиргааны төв байгууллага манайд учир дутагдалтай явж ирсэн байна гэдэг дүгнэлт гарсан. Нэг үгээрлэл хөгжлийн бодлогыг өнөөдөр үндэсний хөгжлийн газар хариуцдаг. Үндэсний хөгжлийн газар манай агентлаг. Агентлаг сайдуудыг нэгтгэсэн удирдлагаар хангана гэдэг бол практик дээр тийм амар зүйл бас биш гэдэг нь бол харагдаж байгаа. Тийм учраас яг энэ хөгжлийн хөтөлбөрийг боловсруулж байх явцад Монгол Улсын үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтөд яг давхар явсан нь бас ихээхэн ач холбогдолтой байсан. Үүн дээр бид нар эрдэмтэн судлаачдаас гарсан саналыг Монгол Улсын их хурлын дарагт орж танилцуулсан. Ингээд Монгол Улсын үндсэн хуулинд хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. Монгол Улсын хөгжлийн бодлогыг урт хугацаагаар төлөвлөн гэсэн ийм одоо хоёр үндсэн одоо ийм заалт чиг хандлага одоо ийм үнэт зүйл орсон. За үүн дээр тулгуурлаад Монгол Улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг Алсын араа 2050-ийн хэлцэг явц давхар өргөн байхаар бид нэр тооцож байгаа. За энэ дээр нэг үгэрлэл энэ хөгжлийн бодлогыг хуульчлана гэсэн үг. Хуульчлана. За нөгөө талаараа өнөөдрийн хүртэл Монгол Улсын хөгжлийн бодлого 567 салангад баримтжиг байна. Их хурлаар гарсан үзэл баримтлал, засгийн газраар гарсан яамдуудаас гарсан. Энэ 567 одоо хөгжлийн бодлого баримтжигийг нэг номон дээр төвлөрүүлэх зүйтэй гэж үздэн. За хоёр дахь зүйл энэ зөвхөн их хурлын танхим дотор хилэлцээд зүгээр ийм одоо тооцоо судалгаа, эрсдлийн анализ үнэлгээ байхгүй хуульчилсан одоо форматаар бичигддэг байсан учраас түүнийг практик дээр хэрэгжүүлэхэд хүндрэл учирч ирсэн байна гэдэг ийм дүгнэлт гарсан. Тийм учраас бусад улс орны хөгжлийн бодлогын урт хугацааны бодлогын одоо үндсэн формат буюу одоо олон улсын байгууллагаар дизайн документ гэж ашигладаг хин юуг хизээ яаж хийх вэ? Ямар эрсдэл, хичнээн төрний төсөв, ямар одоо төлөвлөлт орох вэ гэдэг энэ асуудлыг нэлээн ярьж Монгол Улсын одоо түүхэнд анх удаа ном хэлбэрээр бичигдсэн ийм одоо хөгжлийн хөтөлбөр юм а гэдэг ийм онцлогийг бас гаргаж ирэх хүсэж байна. За үүн дунд одоо нийслэлийг яаж одоо тийм ээ бид нар илүү төвлөрлийг сааруулахтай холбоотой за мөн одоо жишээлбэл яаж эдийн засгийн зохис тэнцвэрийг хангахтай холбоотой за мөн нийслэл Улаанбаатар хотыг бид нар хэрвээ нийслэл Улаанбаатар хот хоттой дүүцүүц хэмжээний дараагийн одоо суурин газар үүсвэл энэ хаана байх вэ гэдэг асуултуудыг гаргаж илэрхийлсэн байна. За мэдээж энэ бол одоо их хурл дээр ажлын хэсэг гараад ингээ хилцгэлээд явах. За энэ талаар үндэсний хөгжлийн газар тодорхой хариулт өгөөд явчихсан зүйтэй байна тийм. Дорж доктороос хариулах зүйтэй байна гэж бодчих. Үндэсний хөгжлийн газар за 82. Ажлын хэсгийн 82 дугаар микрофон хүчсэн байна. Яраарай. Ная хоёр биш юу юм шүү дээ. Гэвь 82 биш. За юуг нь сая 82 чинь энэ финий нөгөө тийш харсан байх. Банаад л болоо. Энэ том төслийн эцсийн үрдүн болвол хүн ардын мань амьдралын төвшин амьдралын чанар дээшилж байна уу гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бид анализ хийгээд үзэхэд бол Монголд бол нэг сумдаа хамын 3-1 ядуу байна. Ажилгүйдлэх байна гэж байна. Тэгэхээр бид энийг анализ хийгээд үзвэл юунаас болоод байна вэ гэдэг. Хүн ард маань ягаад ядуу болоод байна? Ягаад ажлын байр бага байна уу? Эдийн засгийг ингээд судлаад үзэхэд явж явж бол ерөөсөө Монголын эдийн засаг бол хөрөнгөлгүй эдийн засаг байна. Ягаад гэвэл ажлын байрыг бий болгохын тулд бол бид хөрөнгө мөнгө хөрөнгөлөл байх ёстой. Ийм учраас бол яах вэ гэвэл энэ урьд зөвлөе бол дараад хөрөнгөлтэй эдийн засаглал болон шилжих. Энэ асуудлыг бол үе шатаар юм бол авч утсан байгаа. За тухайлбал за 2050 оны байдлаар аваад үзвэл нэг хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 15,000 доллар. За нийт дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ бол Монголын 78 миллиард орчим бол Америк долларт гөрн.
Күний хөгжлийн индекс бол 0.19 гэсэн. Энэ асуудал бий. Ингээд энэ күний хөгжлийн асуудал бол хамгийн гол нь хөгжөлтэй хүн болчих юм бол заавал өөрөө өөрөө ажиллаа олоод бол хийгээд явчихдаг. Тэр бол түнд туслах ёстой. Энэ үйднээс бол хүний хөгжлийн асуудал бол нийгэм ба хүн төвөгтэй энэ бүлэгт бол энэ ч дээ тусгагдсан байгаа. Энэ бүлгийн хүмүүс бол бас энийг баяжуулах байх гэж бодож байна. За тэгээ санхүүгийн асуудал хичнээ. За бид бас хөрөнгө оруулалтын асуудлын бол тооцоод үтсэн. Хөрөнгө бол эдийн засгийн өсөлт бол 5-6% байна. Энэ өсөлт бол яах вэ гэвэл мэдээж хөрөнгө оруулалтын хүчээр урагшаа болвол ахих ёстой. Энэ үднээс тооцоод үзэхэд бол нийтдээ бид 700 миллиард Америк долларын хөрөнгө бол энэ 30 жилд бол хөрөнгө оруулалт явуулна гэсэн. Энэ бол яах вэ гэвэл тухайн үеийн эдийн засгийн тэргүүлэх чиглэлд дүн та үйлдсэн төслүүдэд туслалаа олно гэсэн ийм тооцоо бий. Эндрийн нэгдүгээр микрофон. Үндэсний хөгжлийн газрын салбарын хөгжлийн бодлого зохицуулалтын газрын дарга эрдэнэ хоёр тогтох сөрөн гишүүний асуултанд хариулъя. Төвлөрлийг сааруулах шилжилт хөдөлгөөнийг зохицуулах зорилгоор концепцийн хувьд дилээд одоо өөрчилсөн ийм шинэ бүсүүдийг тодорхойлсон. За өмнө нь бол 1989 онд хийж исэн үйлдвэрлэх хүчний хөгжил байршлын судалгааг бид нэлийн орчин үеийн одоо систем математик загварыг ашиглаж одоо Монголын нүүдлийн мал аж ахуй, нүүдлийн одоо соёлын иргэншил, суурин соёлын иргэншлийг ослуулсан байдлаар ямар байдлаар хийж болох вэ гэдэг дээр бас JICA-гийн эрдэмтэд болон Монгол улсын их сургууль, шинжлэх ухааны их сургууль, төдөө аж ахуйн их сургуулийн хамтарсан 100 орчим эрдэмтэд ажиллаж одоо Монголын нутагт тохирсон загварыг боловсруулсан. Ингээд одоо 22 шалгуур үзүүлэлтийн үрэнд тооцож 6 бүсийг гаргасан. Энэ 22 шалгуур үзүүлэлтийн 11 нь буюу 50% нь одоо эдийн засгийн хүчин зүйл нөөц бололцоогоо хэрхэн ашиглах вэ гэдэг дээр бол энэ загвар суурилж одоо энэ 20-50 дээр орж байгаа шинэ одоо бүсчлэлийг танилцуулж байгаа маа. Өөрөөр хэлбэл газрын доор байгаа болон дээр байгаа баялагийг бид нар хөрш орнууд болон 3-р зах зээлийн эдийн засгийн макро бүсүүд рүү хэрхэн нийлүүлэх вэ гэдэг дээр концепцийн нэлээд томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг тусгасан. Өөрөөр хэлбэл хэвтэй тэнхлэгийн өмнө явж исэн одоо замыг үргэлжлүүлж дуусгах, за мөн одоо эдийн засгийн босоо коридоруудыг бий болгох. За энэ дээр тулгуурлаж одоо орон нутгийг микро бүсчлэл тувааж тээвэр логистикийн одоо нэгдсэн сүлжээгээр холбож жижиг дунд үйлдвэр эрхлэгч болон үйлдвэр эрхлэгчнийг тээврийн зардал багатай ийм одоо тээврийн нэгдсэн сүлжээгээр холбох замаар олон улсын зах зээл дээр бүсүүдийн одоо онцлог бүтээгдэхүүнүүдийг гаргах энэ том бүтээн байгуулалтын асуудлыг бол тусгасан. За энэ маань бол орон нутагт өөрийнхөө баялагийг ашигласан Монголын гэсэн онцлогтой одоо бүтээгдэхүүнүүдийг хөрш зэргэлдээ улсын бүсүүдэд олон улсын зах зээл дээр гаргах үндсэн одоо суур нөхцөл бүрднэ гэж ингэж тооцсон. За мөн одоо Улаанбаатар хотын ачааллыг багасгах зорилгоор дагуул болон хаяа хотуудыг эхний ээлжинд хөгжүүлэхээр тусгасан. За хоёр дахь ээлжинд буюу 2-р 10 жилд бол Монголын одоо нүүдлийн соёл иргэншил, соёлын үйлдвэрлэл, соёлын өвийг одоо дэлхийн нийтэд сурчлах, соёлын экспортыг нэмэгдүүлэх чиглэлтэй шинэ хотын одоо судалгаа хийж Орхон дамрын үндэд бас байж болох юм а гэдэг энэ судалгааны ажлыг техник эдийн засгийн үндэслэлийг хийхээр бол тусгасан байгаа маа. За ингээд бүс болгоны бас онцлог үйлдвэрлэлийг дэмжих замаар ажилгүйдлийн ядуурлыг бууруулах онцлогтой бодлогуудыг бүсчилж явуулъя. За энэ үрэндээ бол зөвхөн макро бүсээс гадна микро одоо 83 бүсчлэлийг шинээр тодорхойлох математик загвар хийж тусгасан. За энэ өмнө нь бол бүлэг суурингийн тогтолцоо гэж явж ирсэн. Энийг бол бид нар шинчилж эдийн засгийн таталцлын одоо 83 цэгийг тодорхойлж энэ дотор бүтээн байгуулалтын ажлуудын хамт тусгасан байгаа. Дотогсрын гишүүн нэмэлт 1 минут тодруулъя. За Питер усандар 1-р тарилт амаар байгаа шүү. Их том том төслүүдийг яаж хэрэгжүүлэх гэж байгаа юм. Тэгэхээр энэ бодлогын баримтчиг бол өмнө нь явж ирсэн уламжлал өмнө нь явж ирсэн одоо улсынхаа бодлоготой нийцж явах хэрэгтэй л дээ. Одоо нь оруулж ирсэн дээр би зөвхөн бүтсэн хөгжил дээр нэг л зүйл хэлье. Одоо байгаа бүсчлээс шал өөр бүсчил хийцэн байлээ.
Одоо Монгол бол 5 бүст байгаа гэж байгаа шүү дээ. Баруун бүс, Хангаан бүс, Төвийн бүс, Зүүн бүс, Улаанбаатарын бүс гэж. 6 болгоод сонин сонин хуваалт хийсэн байл. Жишээ нь Өвөрхангай аймгийн Гуралтад очоод оролцсон байлээ. Тийм амьдралгүй юм хийж болохгүй л дээ. Би ганцхан жишээ хэлж ш. Тийм амьдралгүй юм хийж болохгүй. Хоёр дахь том юм бол Улаанбаатар хотод завдлаа бид нар дараагийн нийслэлээ энд бодлогын баримтчлал тусгаж өгөх ёстой байхгүй. Тэр нь хаан байх вэ? Хар өрөн байх юм уу? Тэр майдер зай дээр нь байх юм уу? Юу нь байх вэ? Тэрийг зарлж хилж өгөх хэрэгтэй байхгүй. Судал нь байран дэгнэ гэдэг бол нэг тийм оновчтой үг хэлэв би бишээ гэж бодож байгаа. Тэгээ надад тэр гадаргуугийн устай холбоотой тэр томоохон говийг устжуулах төслүүдээ яаж хэрэгжүүлэх гэдэг юм бэ гэдэг талаар би бас давхар тодруулга авъя гэж бодож байна. Эндрийн нэгдүгээр микрофон. За бүсчлэлийн хувьд бол илүү одоо эдийн засгийн нөөц баялгууд хаана байна гэдэг ижилслүүдийг илүү тооцож авсан. За өмнөх үсчил маань бол аль аль одоо бүс нь нэг бүст байна гэдэг концепцийг авч исэн бол энэ маань одоо сүүлийн хэдэн жилд бол эдийн засгийн нөөц баялгаа ашиглахад нэг бүст нэг бодлого явуулах энэ боломж нь алдагдж байна. Тийм учраас илүү ижил нөөцийг ижил бодлогоор санхүүгийн болон эдийн засгийн урамшууллаар дэмжих энэ ижилслүүдийг илүү тооцож авч энэ дотор бол тусгсан. За хоёр дахь асуудлын хувьд бол одоогийн байдлаар нийслэлийг шилжүүлэхэд хамгийн тохиромжтой шинэ хот байгуулахад хамгийн тохиромжтой газар бол Орхон Дамрын өндий буюу одоогийн Арангай аймгийн Өгийн Нуур орчмын газар бол илүү боломжтой байна гэдгийг манай одоо үе үеийн эрдэмтэн судлаачид өмнөх бодлогын үед ярьж ирсэн. Одоо энийхээ бол давхар тооцоо судалгааг хийж бас энэ дотор оруулахар байгаа. За мэдээж энэтэй холбоотой барилгуудаа Жанжин Скватрын танхимаас Цэрэнбат усны устай холбоотой асуулаар хариулна. Гадруугийн ус Хэмэл, Нуур, Цөөрөм Скватрын танхим Цэрэнбат агш. Сүрэн гүшин асуултанд хариулъя. Асын араа 2050-д бол үнд баялаг бол усаа гэж ингээд тусгаалan залт орсон байгаас. Таны хэлээд байгаа одоо усыг одоо ашиглах, гадаргын усыг ашиглах дээр бол 6-гийн 6 дугаар бүлэг дотор залтууд байгаа. Бид одоо байгалийн тогтцоо зурцхлын татам хурд ундс нэг ашиглаа одоо ус хөрөмтлүүлнаа. Мөн одоо томоохон голууд дээр одоо усцын тохируулга хийж олон зориултын цугаас хангууд байгуулагдана. Энэний тэнцүүгийн ажлуудыг одоо төслийг боловсруулж барилгын ажлуудыг эхэлж энэ хугацаанд шийднэ гэсэн юм тусгайлан бүр заалт орсон баг. Монгол Улсын газар сүүлийн жилүүд хийж байгаа гол ажил маань бол энэ усын ашиглалтыг сайжруулах бохирдуулагч нэгтгэлдэг байх. Усыг дахин ашигладаг аж ахуйн нэгжүүдэд одоо ус бохирдуулсны нөхөн төлбөрөөс орж байгаа орлогын 50 хүртэлх хувийг татаас байдлаар өгчөөж энэ усны салбарын ашиглалт судалгаа шинжилгээний ажлууд дээр одоо төсөв мөнгө дутагдaltaй явсан энэ алдааг засаж байгаа. Мөн бид нар одоо усны газар байгуулж одоо агентлагийн төвшөнд байгуулад засгийн газрын тогтоол гарцсан одоо ингээд утгахгүй энэ маань албачаад явна. Энэ хүрээнд бол цаашдаа Монгол улсын хөгжлийн их сурулж бол усаа, усыгаа ашигласан усны томоохон барилга байгууламжийг үл шаттай хөрөнгө мөнгөний тасалдахгүйгээр ингээд шийдэж ашиглаж өвжөөж бид бол хүн амын төвлөрлийг эдийн засгийн хөгжлийн одоо суурийг титгэнэ гэж үзэж байгаа гэдэг хэлье. За, Жанжин Скватрын танхимаас гарамж өгшүүн асуулт сууна.